Чакаг нэвтрүүлгийн өнөөдрийн тусгай дугаарт маань бид дөрөв хамтран хүрэлцэн ирсэн байгаа. За, тэгэхээр яг одоо тоглол тоглоом бол за Зоригоо маань одоо миний өгч байгаа одоо аялга болон хэлүүдийг таах хэрэгтэй, тий. За, орон орны хэлүүд байгаа. За, тэр хэлүүдээс манай Замбал гаруй таах хэрэгтэй. 10 үгийг таах гэсэн үг, тий. Ойлгомжтой юу? За, маш богино хугацаанд таах хэрэгтэй байгаа. Цаг явлаа. За, хүүхэ чинь оодох нь яаж янзлж хийж. Увс, увс, увс. А, ер нь бол тий. Увс. Тэгээ ер нь аль хэсгийн? Баруун. Аа, за. За, дараагийн өглөө. Buongiorno, ямар юм юу? Итали. За. За, дараагийнх нь жог жог гэл нэг бас баруун тийшээгээ. Аа, юу гэдэг билээ? Герман. Биш ээ. Юу? Бас л баруун тийшээгээ л аялга байгаа заяа. За, дараагийнх руу оръё. За. За, энийг түр алгасаад авчиж болно шүү дээ. За, алгасчаад үргэлжлүүлж болно шүү. Дараа. За, урагшаага. Тэмбүүд ямар юмны юу? За, Хятад. За. За, дараагийн. Дун дан дун тэн дон. За, Вьетнам. За. Дараагийн. Бахт нохт нахт. За, Герман. За. I have ямар юмны юу гэдэг. Англи. За, тий. Эний ч одоо юу гэх юм бэ? За, юу өөрийн чинь одоо санаанд юу бууж байна те? Энэ бол яг юу л байна л нөгөө нэг Ядуусын орооллын сайтан гэдэг кино байдаг шүү дээ. Тэрэн дээр гардаг. Үзээгүй кино. Ер нь бол юу яаж юм уу тэр? Биш ээ. Аялгаар нь хэлж байгаа юм. Болж өгөлөө. Тий, өөрөө таалах нь тий. За. Бид нар тратри трастратри тэгээд нэг сони хэл байдаг та нэг. Таагаад байх хэрэгтэй. Санал гараа. Яваад байгаа хөө. Урагшаага шүү заа юу. За, тэрийг үлдээ. Дараагийн. За, дараагийнх нь Кохева Икага дис. За, Япон. За, дараагийн. Энийг одоо юу гэх? Бас хэцүү л. Йоо. За, ямар ч ер нь бол аялга нь бол өстө мэдэхгүй байна тэгэхээр ч та. За. Ер нь бол нэр мэр нь ч гэсэн ер нь манай Монголын нэртэй ойролцоо монголчуудад бас өгдөг нэртэй. Аа. Юу гэх юм бэ энэ одоо? Монголчуудад өгдөг нэртэй. Тийм, монголчууд. Төвд. За, төвд зөв таасан байна. За, одоо хоёр үлдсэн байгаа. Хоёр үлдсэн байгаа тий. Баруун хэллэг байхгүй юу? Одоо баруун тийшээгээ манай баруун хязгаарын нутгийн. Монголын юм уу те? Тий, одоо нөгөө жог юу лээ? Баян өлгий. Өө, за зөв. А тэр чи юу лээ? Ямар үндэстэн гээд явах вэ чи одоо? Бага ястан баяд юу лээ? Юу лээ? За, Яста. Ямар хэл, ямар үндэстэн? Ямар хэл? Казак уу? Аа, за, казах. Казах. За. Казах хэл те. Аа, за одоо юу гэх юм бэ? Цаг явж байгаа богино, хамгийн богино хугацаа. За, нөгөө нэг юу байхгүй юу? Кино мино байдаг шүү дээ. Тэрний ая маяас дагаж болно. Мэдэх аяа. Ингэж мэгээд. Энэ чи юу лээ? Аль улсын? Бразил, Рио Мио тал руу юу юу? Яг гоо ингэж бичиглээл нөгөө кинон дундуураа. Юу гэсэн юм? Одоо аль улсын хэлнэ шүү дээ, тэ? Тэгээ ингэж бүжиглэдэг өчнөө монгол ч гэсэн юм бүжиг байгаа. Биш ээ, гараа ингэж бүжиглэдэг тэгвэл. Жими, жими. А, энэтхэг штэ. Жими жими гэж болчоор байсан шүү дээ, тэ? Тийм ээ, тийм. За, нэлээ удаж ш таалаа.